Сайн байцгаана уу? Кэр төслийн хамт олондоо баярын мэнд, энэ өдрийн мэндийг хүргэж байна. Намайг бол мэргэжлийн сүм бүхийн 69 дахь аварга Хакхуу Даваа Жаргал гэдэг. Та бүхний энэ шин санаа эрүүл мэндийн салбарт гаргаж байгаа энэ чин сэтгэл бол миний хувьд бол маш их таалагдлаа. Сайхан мэдээ байна. Монголын ард түмэн болон нийтэд хамрагдсан одоо эрүүл мэндийн салбарт анхан шатны одоо үйлчлэгийг үзүүлнэ гэдэг бол үнэхээр агуу санаа байлаа. Тэгээд та бүхэндээ ажлын өндөр амжилт хүсээд, Монголын ард түмэн хүн болгон эрүүл их багэ гэдэг хүсэн ерөөгөөд өгөө өндөрлөе. Баярлалаа.